Нүүрсний үнэ дэлхийн зах зээл дээр хэзээ өсөх бол гэж залбирад суудаг оронд эдийн засгийг төрөлжүүлэх нэг бас нэг том арга зам бол энэ виртуал хөрөнгө оруулалт юм л да. Дэлхий дахин явцсан одоо залуучууд өөрөө сэтгэгдэг болсон энэ цаг үед одоо бид өнөөдөр энд нэг хууль яриад нэг шаардлага тавиад нэмэргүй яг үнэн хэлээд. Наад чи одоо нийтлэг шаардлага тавилаа гэдэг нэг юм зохицуулт хийлээгээд наад залуучууд нь дэлхийн нийтэд өөрсдөө харьцаад явчихна. Ер нь манай мэдээллийн технологийн салбарынхны чадвар чансаа бол хол явцсан шүү дээ. Гэтэл бид өнөөдөр нэг энд нэг юм яриад сууж идэг. Өнөөдөр та бүхэн наад хуулийн дээр хараараа виртуал хөрөнгийг хувьцаанд шилжүүл тооцохгүй гэнэ. Ийм үг бичичээ хөрөнгө оруулалт татна гэж суулжиж болохгүй шүү дээ. Та юм л болохоор ингээд нэг зах зээлийн харилцаар гүн гүнзгий явж ордог. Тэгээ өөрсдөө ойлгохгүй хэжиж ингээд нэг дэлхий дахин хөдөлсөн байгаа юм дээр ингээд нэг хууль бол хурдлаад нэг хийчих гэдэг нь дайраад багш. Энэ над хуулаа жоохон уншиж судалж анхаарч эргэж харж иж оруулж ирсэн дээр баха. Хоёр тийм инновац захин бодлогын байнгын ороо байгуулагдсан зорилго бол би энэ ус технологитой холбоотой асуудлууд дээр судлаад шинжилгээг оруулж нэлээд оргитой ажиллах хэрэгтэй гэж ойлгож ирсэн. Гэтэл өнөөдөр манай байнгын оронд наад хуулийг чинь шилжүүлсэнгүй. Дээрээс нь тэр хууль зүйн амны оруулж ирж байгаа цахим гарын үсгийн хууль, нийтийн мэдээллийн хууль чинь бүгдийг хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн байлээ. Ер нь цааштай инновац захин бодлогын байнгын оронд байх шаардлага байгаа юм уу? Им лоодсон тавьчаад. Наад хуулиудаа давхар бас манайхаар хэлэлцээ явахгүй бид нар бас судалгаа хийлгэсэн байна. Хэлэхгүй хэлээд бас гишүүдийнхаа санжийг сонсоод ингээд явмаар байна шүү дээ. Тэгээд одоо дэлхийдээ хөл нээлт хүмүүс ахад хоцрохгүй явчихсан гэж хүсэж байна. Тийм учраас одоо наад хуулиа дахиж боловсруулж оруулж ирээ гэдэг одоо зарчмын хүсэл тавьмаар байна.